Бүгдээрээ сайн бацгаа нөө энэ удаагийн дугаараар бид нар мөнхийн гэрэлт хаанчлал чуулганы пастор Нара ихтэй яар боллоо. Энэ сэдвэр бид нар бусад шашныг ер нь хүлэн зөвшөөрөх ёстой юм уу үгүй юм уу? Ер нь энэ тал дээр яг нийцэж бид нар амьдрах уугүй юу гэд дээр нэлээ хүндэж ярахаар болсон. Тэгээ шууд асуулт руу орлоо гэхэд орё. Шууд ер нь эхлээл бусад ер нь шашнуудыг хүлэн зөвшөөрөх юм уу зөвшөөрөхгүй юм уу? Яг яавал зүгээр бид юм. Энэ дээр нийцэж амьдрах юм уугүй юм уу? Тэр тал дээр хэр зөв юм ер нь. Ер нь бол бид нар чинь бурханд итгэдэг хүмүүс шүү дээ. Тэгээд цорын ганц амьд бурханд итгэж байгаа бидний хувьд бол бусад шашнуудтай одоо шашин шүтлэг болон бусад итгэл үнэмшилтэй бол нийлж явна гэдэг маань өөрө болохгүй л дээ. Яагаад гэвэл энэ бидний итгэж байгаа цорын ганц үнэн бурханы бас хийсэн үг байна. Тэр үгийн дагуу харах юм бол би бол цор ганц үнэн зам ам мөн гэж хэлсэн байна те. Тэгээд надаас өөр бол бурхан байхгүй тийм ээ. Тэгээд надаас өөр бурхтаж та нар үйлчлж болохгүй. Надаас өөр бурхтын нэрийг ч дуудаж болохгүй гэж гихмшлээ одоо зөндөө олоо ингээд бурхан үгүй хэлсэн учраас яаж утсан ч бол бид нар бусад одоо шашнатай мөр зэрэгцээл явах боломжгүй л гэж хэлэн дээ. Тийм бол усаа буруу юм байна те. Тэр нь бол тэр боломжгүй. Яг Христ итгэлт итгэвч бидний хувьд Эх сүл яад ингэж асуусан юм хэр сүлийн үед ингээл гэлээс би ч юм уу тиймэрхүү хөдөлгөөнд авих гарч байгаа шээ тий. Тэнгууч яг хэрэгч хүмүүс бидний зүгээс харахаар мэдээж гимиг нь үгүй ядч байгаа ч гэсэн тий гимтнийг нь үгүй ядахгүй бидрээс тэл хайрласан хэврэ байгаа тэр бол адилхан хүн бурхны бүтээл гэдэг утгаар хардаг ч гэсэн тий. Одоо миний андлагч гэсэн юм байгаа байхгүй юу. Окей би таадыг үгүй ядахгүй гэтээ хүлийн зөвшөөрөхгүй. Гэтэ хүлийн зөвшөөрөхгүй гэдэг утгаараа би хамтраад хэрвээ нийгэмдэр ч юм уу хамт ажилладаг эсвэл нийгэмдэр хамт найс нөхөд болоход би одоо яг хүлийн зөвшөөрөхгүй байгаа даахгүй. Окей би чамаг ялхурлан гадуурхгүй ч гэсэндээ зүгээр ингээд хүлийн зөвшөөрч чаднаа. Тэгээ тиймэрхүү тал дээр нь ч гэсэндээ одоо буддын шашинчид бөө мөргөлч тиймэрхүү зүйлийг харахаараа яг ийм адилхан байр суурьтай болох гээд байгаа юм шиг санагдсан. Юу миний хувьд тэгээд энийг асуусан бохон. Тэгэхээр ерөнхийдөө иймэрхүү найс нөхөд ч юм уу гэр бүлийн хүрээлэлд байвал ер нь үүнийг яах вэ? Шууд ингээд хатуу ширүүнээр хэлэх ёстой юм уу? Үгүй наа чинь болохгүй. Наа чинь тийм ийм бана бурхан бол ганц бидний бурхан ганц л байгаа. Энийг л хүлийн зөвшөөр үгүй бол чи бараг там руу явна гэж хэлгэн арай ширүүдэх гээд байгаа юм шиг надад санагдал идэг. Одоо хамгийн наа захын жишээ найс нөхдөр байна. А бүр ингээд гэр бүл аль хэзээ гэр бүл болцсон. Нөхөр нь эсвэл эхнэр нь те бусад өөр шашны хүлийн зөвшөөрөд ингээд явдаг. Тэгээ яг ийм үедэр яг яавал зүгээр идэ. Эхнэр нөхөр нь бүр зөрчилтгэл асуудал шүү дээ. Тийм ч одоо зөрчилтэй шүү дээ. Тэгэхээр яах вэ энэ? Тэр нь бол ерөөсөөл ингээл итгэж бидний эргэн тойрны амьдралд маш ойрхон байдаг асуудал байгаа байхгүй юу? Тэгээд одоо яг энэ цаг үе бол бүрлэгцээ болж байна шүү дээ, тийм. Ялангуяа төрөний чинь хэлсэн тэр нөө хичээл хөөснө, тэгээд трансгендер гэхэл энэ хүсийн янзрын зүйлүүд гарч ирж байна. За магадгүй нэг гаж гэж бид нар бол харна. Библиэлтэр бол энэ зүйл бол өнөхөр яан харахгүй бурхны уур хилэн хөдлөгдөг бурхны хамгийн дургүй зүйл нь бол үнэхээр гим нүглийн асуудал. А харин бид нар энийг нөгөө ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. А яг ийм юм та тулгардаг. Өө тэр өстө нэрэлээс би юм байлээ. Тэр өстө юм байлээ гэж бид нар хүнийг нас үзэн ядаж хорсох юм бол бурхан бол үнэхээр хүнийг бас өөрийн дүр төрхөөр бүтээсэн бурхны алдар авшин байгаа. Хүнийг бол бид нар үзэн ажиллахгүй. Бидний дайсан бол хин бэ? Одоо бидний эсэргүүцэх өстө тэр гол фокус нь одоо хин бэ гэдгээ бид нар сайн мэдэх хэрэгтэй. А хүнийг мэдээж бид нар хайлаж өрөвдөн харин тэр нэгэн муу нэгэнд одоо мэхлэгдсэн байгаад нь одоо бид нар маш их тий. А зүрх сэтгэл маань их өмтөрч өвдөж одоо бид нар залбирж байна. Одоо ялангуяа энэ дараа үе маань ус орны маань ирээдүйн үе маань ийм үе рүү орж байгаад үнэхээр сэтгэл өвдсөн. Саяхан бас тийм юм боллоо шүү дээ. Тэгээ нэг хөвчлөний өдөр лөө. Тий, тэр өдөр одоо тэр өргөн гудамжаар чинь л хүн болгоно л их гоё баяр ясгалантай байгаад гэсэн чинь эсвэл дээ яг тэрний гол бас эхлэлийн тавьсан дээр гол шалтгаан бас нөгөө нэг тэр буруу тэр нэг нь буруу дөлгөр дөрөл болж байгаа тэр залуучууд бас санаачиж ихлүүлсэн юм байна гэдгийг нь ойлгосон. Тэгээд ер нь бол их гашуудад залбирчин тэр хүмүүсийг маш их хайрлж байна. Яг бидний ирээдүйн хооч их монгол хүмүүс хүн харин тэдний хуурч мэхэлж байгаа тий сөрөг нийгэмд гарч ирж байгаа сөрөг зүйлүүдийн төлөө бид тэр яг ямар байр суурьтай байх вэ? Хайраар хандаад тэр хүмүүсийн төлөө залбирна. Бас боломж гарвал энэ зүйлийг бид ирээдүйн хамгаалж чадна, өрчлөн сэргийж хамгаалж чадна тий. Тэр талаар мэдээллийг одоо дүнгэж авч байгаа тэр хүмүүс бид тэр зөв мэдээллийг бас хүргэж өгч болно. Үзэн хадаж болохгүй нэхэн байна. Харин хайр дотор үнэнийг хэлэх хэрэгтэй.
Хэрвээ хайр дотор үннийг хэлээ тэр хүн хүлээж авах уугүй юу гэдэг сонголт бас тэр хүнд өөрт нь байгаа шүү дээ. Хүчээр бол тэр зүйл хийх боломжгүй. Хэрвээ энэ зүйл хүчээр хийхээр хүнийг дормжлох, одоо бутаан дормжлох, эсрэг улаан цайм эсэргүүцэх энэ зүйл нөрөө бидний одоо бас энэ нэг Библийн зарчимтай нэг бусдыг хайрал, хөшөө хайрал гэдэгтэй мөн зөрчилтэй. Тэрхээр бид нар жинхэнэ нөгөө гэрэл даваас болох нөгөө бурхны хайрыг дамжуулах гэдэг мөн бас ингээд зөрчилтэй төрдөг шүү дээ, тийм. Хизээч хүн тэр хүний очиж шүүж очиод тэр хүний өөрчлөх боломжгүй. Хүн хүнийг хизээч өөрчлөх боломжгүй. Харин магадгүй бид нар тэр хүнийг нь хайрлснараа магадгүй тэр бидний хайрлсан тэр хайраар тэр хүн харин өөрчлөгдөх боломжтой. Тийм. Би бол тэгж бодож байна. Аха. Бусад асуулт руугаа ороход эхнэр нөхөр нь одоо өөр шашинтай. Одоо ихэнх нь ер нь бол эхтэнүүд аягуулсан цуглаанд яваал яадаг шүү дээ. Тэгээ би энийг нэг сонсон чинь гэсэн яагаад цуглаанд ихэнх нь эмэгтэйчүүд байдаг вэ гэхээр эмэгтэйчүүд аягүй үр зөөлөн сэтгэлтэй. Бурхны цаанаас өгсөн инэрэнгүй байдаг болохоор зүрх сэтгэл нь ч аягүй зөөлөн. Тийм болохоор эрэгтэйгээсээ боо нөхрөөсөө төрүүлээ цуглаанд явах магадлал нь өндөр байдаг гэсэн. Тэгээ би тэрийг сонсож байхдаа нэрэл нэг үслийн зарчмаар бид нар бүтээгдэж штэ эмэгтэйчүүдийг хараад багцсан гэх юм уу яг бурхан ямар гой зүйлэн зүрхсэлийг бид нарт өгсөн юм бэ гэдгийг харж байхдаа айгүй баярлалцсан. Тэрнээс гадна тэгээд нөхөр үлдчихэж байгаа штэ тий тэнд одоо хамт адилхан бодны шашин гэл явж исэн мөртлөө эсвэл рүүгээ эхнэр нэгээд өөрчлөгдлөө. За тэгээд мэдээж одоо чип төрийн шашин зүрхгүй байна. Итгэл хүмүүшл зүрхгүй байна гэж салах хэцүү. Тэр чи одоо болохгүй шүү дээ тий. Итгэл хүмүүшлээс одоо сална гэдэг бол мэдээж хэцүү. Гэтэ үнэхээр хавчаа заваад хүчрхийлүүлээд байвал салах нь зөв. Өмнөх дугаар дээр үзэрэй тэн дээр. За тийм нөхцөлд яг яах юм? Ялангуяа Монголын нийгэмээс харахад цуглаанууд дээр нөхөр нь дандаа сүлд үлддэг. Дандаа өөр шашин яг өмнө нь юунд сүсэг бишрэлтэй байсан тэрэн дээрээ үлдчихэдэг. Тэрэн дээр яг яавал зүгээр вэ? Гинтрийн зүгээс ихэвчлэн эмгтээчүүдийн төлөвлөлөд асуухад. Тэгээ надад асууж байгаа аюу жахал асуулт байна. Яг тийм зүйлүүд гардаг бидний эргэн тойронд одоо сүм чуулганы маань итгэгчнүүд дотор харагддаг. Заримдаа бүр маш их одоо нөгөө нөхрийнхэн талаас аюу их тийм нөх юу зантай те хүчтэйгээр илэрхийлдэг гэх юм уу та. Бүр хордо, бүр зооддо, бие махбодд нь хөрдө хүчэрхийлдэг. Юунаас олж хүчэрхийлж ийнэ вэ гэхээр Христэд итгэсэн итгэлээс нь болж одоо хүчэрхийлж байгаа. Тэгээ чи дахиад яваад үзээрэй гэх юм бол чамаа тгийш шүү гэх тээ. А зарим нараас сул байдлаар ч юм уу тий ойлгоод ингээд яваад идэг гэсэн юм дэмждэггүй дандаа хэрүүлтэй оролттой байдаг гэдэг юм зэн зөө тий. За ийм тохиолдолд ер нь бол би өөрөө бас яг ийм нөхөр ч юм уу гэр бүл байхгүй гэр бүлийн зөөс юм авчлаг аваагүй яг энэ амьдарч байгаа гэр бүлийнхэн гэрэлсэн гэр бүлийнхэн зөөс ол аваагүй. А ганц би нөгөө айлын том охин байхдаа аав ээжээсээ хамаатан сабангаас авч ирсэн юм байна. Аа тэгэхээр гэр бүлийн зүгээс асууж байгаа учраас тэр зүгээс нь хариулъя. Энэ тохиолдолд эдгээр нь ер нь бол итгэгч хүнийхээ одоо эмэгтэй хүний байр суурин дээр байр суурины зүгээс харахад бол мэргүүн ханта байх хэрэгтэй. Тэ залбиралтай байх хэрэгтэй. Аа үнэхээр тэр хүн бүр тэр тусмаа тэр нөгөө итгэгч биш нөхөртөө маш гайхалтай одоо нөгөө бурхны хайрыг зүйт байдлыг харуулах боломж гэж бодож байгаа. Яг л эхнэр нь үнэхээр чуулганд явж байгаа энэ библийн дээр их бурхны үгийг дагж байгаа хүн бол үнэхээр нөхөр нь бүр алмартал тэр хүний амьдрал бол өөрчлөгдөн гэж бодчих. Чи тийм жишээ байна уу? Амьдралын туршлага өвчлөж байгаа хугацаанд эмэгтэй чууд өргөн төрөнд байсан эгчнэр л их идэг шүү дээ. Харж байгаа бодож исэн зүйл маань ахгүй тунгаан бодоод ингэ явж явах үү? Тэгэхээр тэр үед бид нар айгүй нөгөө нэг мэрэгүн ухаантай далаа нөгөө маш их гүнзгий багтсан айгүй их ингэ дөлгөө намхан байдаг шүү дээ. Тэ мэ тэгсээр нэ доор гүндээ айгүйх давлгаатай ширүүн одоо ч юм уу байдаг. Ан дээр бол айгүй намуу хөндлөн байдаг шиг. Ер нь этгээч эмэгтэйчүүд бид нар энэ тал дээр маш их мэрэгүү ухаантай залбирал дотор сууж нөхөртөө одоо бас их захирагддаг дуулууртай байх. Өөрөө бол яг тэр талбар дээр жинхэнэ нөгөө нэг бурханд итгэсэн, яад итгэсэн гэдэг тэр итгэлийн амьдралыг бол харуулна л гэсэн үг. Өөрөөр хэлбэл бурханы хайр. Тэгээ яриад байгаа бурхан чинь аа нэг ингэж хилүүлэхгүй, хилүүлэхэргүй л тэгж гоё гэрчлэлтэй л амьдрах юм болол ер нь асуудалгүй болох юм шиг надад санагддгийн. Ариугаа асуудал үүсгэхэд бас тэгж хийгээд авахад хүртэл хэцүү байна гэж хэлдэг их чнэр байдаг. Тэ байдаг.
Үнэхээр би санаа амжи. Би дандаа өөрөө хүлж байна пастра. Би хүлээл энэ, би өршөөгөл энэ, уучлаал энэ. Тэгэхээр энэ хүн чинь бүр ингээл энэ гэдэг. Тий, заримдаа би бүр хариулж чадахгүй тийм байдал бас хүрдэглээ. Тэгээ би тэр үед одоо хэрвээ та үнэхээр өөрийнхөө зүгээс хийж чадах хүсэлээ хийсэн бол одоо өргөжлүүлэл өвдөг дээрээс өвдөд бурхантаал одоо ярих хэрэгтэй. Тэгээд үнэхээр бурхан надад төшөглөрэй л гэж одоо хэлдэг л тий. Тэгэхээр нөгөөс болохоор өөрөө маш их жишээ бурханы хайрыг дамжуулж чадчих юм уу? Хэрвээ тэгж чадахгүйгаасаа болоод бас хавчигдчихж байгаа бас байж болно шүү дээ. А үнэхээр бурханы өгөөд байгаа бурханы хайрыг дагаад үнэхээр одоо ямар ч одоо асуулт гарахгүй байхад хавчаад ингээд ивэл бас үнэхээр бурхан батал даатгаж л үлдээхэл найдаж л хайхах. Тэрнээс болж би бол сал гэдэг бол зөвхөн хийж өгөхгүй л дээ. Заримдаа хүмүүс хэлдэг үнэхээр одоо энэ тохиолдолд нөхөр маань өөр хүнтэй явалтаад байна. Намаг Иесусийн их гэл те элэг бариал одоо ингээл оо энэ нөө манай их нэр Иесусийн юу болсон штэ гэж хэлжээл те намаг үл хайхрахгүй тэгээд архиа угаал тэмээ тэнэлгэр орондоо ирэхгүй ингээд явж ин би одоо салмаар байна гэд эртгэлтэй. Тэгэхээр энэ үед ч одоо жинхэнэ нөгөө бурханд итгэсэн итгэл маань одоо жинхэнэ гэрчлэгдэж чадах уу? Яг бурханы хүсдэг зүйл бол гэр бүлийн яг салтын нэг зүйл төр чөвшөрсөн л та захварлык захварлын тал дээр чөвшөрсөн. Гэтэе энэ зүйл дээр юу гэж сал гэдгийг бол би бол зөвлөдгүй. За бүр үнэхээр аргаа бариад бүр болохоо байгаад ирэх тохиолдолд тийм ээ. Окей, үргэлжлүүлээд асуухад нөхрийн үед юм байна те, эхнэрийн үед юм байна. Тэгвэл үр хүүхдүүдийн үед хамтд багаас нь дагаал цуглаанд явуулдаг. Гэтэе эмэгтэй хүн чи биеийн төрөлхөөс би сэтгэлийн төрөлхгүй шүү дээ. Мэдээж хэдэн настай байхаас шалтгаалаад өсвөр үе юм уу, бага үе юм уу, бүр томорцсон үе юм уу гэдгээс шалтгаалах байх л та. Гэтэе ер нь дунджаар нь аваад үзэл яавал зүгээр юм бэ? Харин тийм. Харин тийм сэдв юу ёстой хүмүүс өсөл хэрэгтэй сэдв байх тийм. Тэгээг ийм нөх хэцүү хүн байдалд ороод бүр нөгөө хүүхэд маань насанд хүрээд би одоо өөрөө сонголтоо мэднэ. Та бити миний амьдрал руу ор, би өөрөө мэдчихвэ ингээд бүр мухардуулдаг. Христ сэтгэгч ээж аа бүр мухардаад тийм яхаа мэдхгүй одоо ингээд тавиад өгцөн. Одоо залбирлыг сонгоод явж байна гэдээ явж байгаа эцэгчүүд байдаг. Тэгэхээр бид нар яг ийм үр дүнд хүрж, ийм хэцүү байдалд хүрэхгүй тодорчлаад хүүхэд маань ихэнх хэвлэгээс төрөөд тийм ээ бидний одоо гар дээр биднээс хамааралтай үед байдаг шүү дээ. Тэгэхээр яг тэр үед нөх сайн мэдээг яг ярьж өгөх, яг хүүхнийг одоо нөгөө бодлын төрүүлэхгүй биеийн төрүүлэхээс биш гэж юм. Яг тэгэж бодож байгаа бол бүр баг дээр нь тэр хүүхдүүдтэй энэ тал дээр одоо нэг эцэг их маань өөрийн гэсэн юм тийм төлөвлөгөөтэй байх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ сайн мэдээг яг хүүхэн гэдэг үгнээс нь ярихад бол 4-14 нас их том их тохиромжтой нас гэж ярьж байгаа юм шүү дээ. Тийм 4-14. Тэгэхээр би бас өөрөө яг баг охин дээрээ яг энэ зүйл дээр бас хэрэгжүүлсэн нэг зүйлээ бас ярьж болж байна тийм. Жишээ нь 4-14 нас болохоор маш чухал нас гэдэг би мэдсэн байсан. Тэгээ би өөрөө сүм чуулганд залуу наснаас л ингээд үлжсэн төршлөгтэй. Тэгээл олон зүйлийг харж яваа шүү, тэ. Тэгээд за одоо охин маань 4 нас хүрлээ. Тэгээ дүүгийн маань охин бас яг адилхан 1 он төрсөн чицүү байсан. Тэгээ манад хамт бараг ингээд бичдэг. Тэгээд нэг удаа 4 нас хүрсэн учраас энэ хоёр хүүхдтэй сайн мэдээг ярьж өгье гэд. Тэгээ нэг орон дээр нь суулгаж хаад нэг сайн мэдээг би нөгөө яг хүүхдийн цоглонд ярьдаг нөгөө ном битгэжтэй нөгөө ямар ногоон тийм ингээд хүүхдийн зургаар ярьдаг өнгөөр ярьдаг ногоон номоор ярьж өгсөн юм байна. Тэгээд эхнээс нь ахвалаа дуустал нь ярьж өгöd нэг шийдвэртэй уриалсан тийм. За та хоёр одоо энэ ярьсан эсийн тухай ямар бодолтой байна? Та хоёр яг шийдвэр гаргахад бэлэн байна уу? Есүсийг хүлээж авах уу гэдэг ингээд асуусан баг. Тэгээд тэр хөрхөн хоёр охин маань тэгээ би Есүсийг хүлээж авъя гэж хэлсэн. Тэгэхээр тэр үеийн насны хүүхдүүдийн хөрс яах нь их зөөлөн, сэрэг, гоё сайн хөрс байдаг юм байна л да. Тэгээд Есүсийг хүлээж аваад итгэж болж байгаа. Тэгээ баяр хүргээд за Есүс Христийг та хоёр ингээд аврагчаа болгож хүлээж авлаа. Одоо тэгэхээр 4 нас хүрсэн учраас цуглаандаа явж эхэлнэ гэд Юуны тэр нас хүртэл нь бол манай цоглон манил бисэн тэр үед хол учраас авч ив чаддгүй байсан. Тэгээд яг сайн мэдээ яриад хүлээж авсан цагаас нахвала хүүтэн байсан ч шуурхтаа байсан ч хоёулаа дамжаал ингээд цоглоондоо явж эхэлсэн. Тэгээ одоо ингээд үр дүнгээ харах юм бол
энэ тал дээр бол одоо үнэхээр бүр ингээд багасаа нөгөө эсэ хүлээж авсан хүмүүс ч ерөөсө бүр харин намайг бүр хурцлж байна. Одоо хэдтэй өхөн? Одоо 12-тэй. Одоо би илгээлт эзэн болно. Би алсын араа сургууль сурмаар байна. Намайг сургаад өгөөч. Одоо би өсөрийнхөө цуглаанд ийм юм хиймээр байна. Тэр найзаагаа авчирмаар ингээд сайн мэдээ тараамаар байна. Гээд нэг сүмслэг тал дээрээ бүр харин намайг аягүй хурцлж өгдөг болж байна. Тэгэхээр багаас нь л тий. Багаас нь л тэр нөө сүнслэг халамжийг тавьчих хэрэгтэй юм биш. Эцсийн хүртэл хайрласаар агараа л гэж хэлмээр байна. Эцсийн хүртэл тэр хүүхдүүд нөгөөний бурхны хайрыг та харуулаарай. Бурхан бидний нөгөөний эцсийн хүртэлтэй бидний хүлээдэгчтэй. Гимшил дээрээсээ итгэл рүү надад итгэхээсээ гэж хүлээж идэг тийм ээ. Тэгэхээр тэр хүүхдээ хандлаа та одоо нэрэ төвчөртэйгэр бурхны нөө хариу нэгтгэхгүй хараар хайрласаар үлчилсээр байгаасаа тэгээ бурханд найдсан тэр найдвараа бүд таслаа тасраасаа айл гэж хэлмээр энэ. Найдвар битээ тасраал юм ба тий. Хайрлах, хайрлал нь гэдэг чи үйлчлэл шв. Тэгээд эцэгчүүдний буруу юм хийгээд үү. Аха. Нөгөө хүүхдээ буруу ингэ зоочдөг байхгүй. Хэвээ би чиний төлөө өстэй ингээл залбираад байдаг чи яад нэг цуглаанд явж болдгоо юм бэ гэл тий. Цуглаанд явахгүй болохгүй шв. Тэ энэ л хэч юм хэцүү бэ штэ гэл нөгөө хүүхдээ буруу ингэ золонтойгоор яхаа нөгөө хүүхд нь ойлгохгүй штэ. Тэр зүйлийг ойлгож хүлээж авахд авахд нөгөө хангалттай тийм хурс бэлэн биш вэ. Тэр тийм их юм ярьж, загнаж, зэмэлж, шүүж одоо тийг зоохгүйгээр зүгээр хайрыг л өгөх хэрэгтэй. Хайрлах хэрэгтэй. Хайрлах гэдэг нь ингээм амархад амар боловч энэ чинь өөр маш их төсвөр төвчээрийн үйлчлэх шаардлагатай зүйл байхгүй. Тэр бурхан нэг өдөр тэр хайраа дамжуулж ээж аавынхан тэр Христ итгэлийн үнцнийг өөр өнүүдэрээ хараад нэг л өдөр ирнэ. Тийм бурхан даа. Мэ. За үргэлжлүүлээд асуухад иш үзүүлэлт тунхаглын залбир гэл байдаг шүү дээ. Тэрнээс нь харахад их тийм ийм үед байгаад идэл та. Одоо итгэжтийн дунд адар сар ч юм уу, тийм сар, ийм сар гэдэг нэг Израилийн сарууд байдаг та. Библиэд ирсэндээ хуучин гэрэн дээр байдаг тийм сар. Тэгэхээр одоо ингээд зарим сар дээр ийм байгаад идэж, энэ үед моцог бариад залбирах, залбирвал одоо хариулт авах юм уу? Нэг талаараа иш үзүүлээд авах хэрэгтэй. А нөгөө талаараа тэгнь ингэн бурхан одоо ингэж хариулна, тэх болно гэсэн одоо энэ чинь тунхаглын залбир шүү дээ. Тунхаглаж ингэж мөн залбирснараа бурхны бидний амьдралд хийж байгаа тэр төлөвлөгөөг нь зөрч гүтж байгаа юм шиг. Би ингэж иш үзүүлэх байли дүгэл тунхаглын залбир дээр тэр миний тунхласнаар заавал бүх юм байх хэрэгтэй юм уу? А бурхны хүсэл түүлэх хаана яваад байгаа? Бид хоёрын хүсэл зөрчилдөөд байгаа мó үгүй мó гэдгээ яг яаж ялах вэ? Тэгэд энэ талаараа яг мухар сүсгтэй холбоомор юм л та яг иймэрхүү илэрхийлэмж гаргаж байгаа нь одоо тэд өдр хоогоо гаргаж хаявал муу зүйл тохиолдно. Тэдний өдр хумсаа бол болохгүй. Энэ өдр үсээд сол сайн. Тэр өдр бэрхгүй бол сайн ч юм уу. Иймэрхүү зүйл амар олон байдаг. Яг юугаар холбоотой байна вэ гэхээр бид нар яг бурхныг мухар сүсэг шиг ингээд толбгоод байдаг. Тунхаглаж залбирснараа ч юм уу. Эсвэл яг иймэрхүү байдлаар иш үзүүлээд тех болно, инк болно ч юм уу. Инкснэр энэ нь яг зөв юм уу? Буруу юм уу? Яг юу гэдэг вэ? Би энэ дээр амар гайхалтай л та ер нь бол тунхаглаж залбирснараа би бурхны хүслийг ингээд гүйцэлдүүлэх гээд байгаа юм шиг өмнө нь эсвэл бурхан надад ингэж хүсээгүй ч гэж болно шүү дээ. Гэтэ би яг өөрөө хүслээр эхлэе явах гээд байгаа юм шиг. Тэгээ энэ юу нь тунглаж залбирснараа бурхан хариулт юм уу хариултгүй хариулдаг нэг ч байгаа байх гэтээ тэр нь үнэхээр бурхны хүсэл байсан болохоор хариулагдсан байв л яах вэ? Эсвэл бурхны хүсэл биш байхад нь би өөр зүйл тунглаад байгаад ивэл энэ зүг юм ер нь. Аа зөө зөө. Ер нь ал нөгөө нэг амаараа тунглаа. Тунхснаа авнаа гэж яриад байгаа шүү дээ. Энэ зүйл дээр магадгүй миний нөгөө өөрийнхөө үзэл бодлыг тунхаглаад, өөрийнхөө хүсэж байгаа зүйлээ тунхаглаад, тэгээд тэрийг аавн тэгээд энэ нь бас нэг бурхны хүсэл байгаа юм байгаа ч юм бэлөө, таны ч хүсэл байх юм бэлөө. Энэ тал дээр гэж ярьж байгаа юм тийм ээ. Аа. Тэгэхээр энэ тал дээр болохоор бид нар энэ зүйл дээр бас нэг ялгаж салахгүйгээр ингээл хавч утгаал ингээл явдаг тийм ээ. За библ дээр болохоор одоо юу тунхаглан түүний аавна, юу хураан түүнийгаа юу тарьсан түүнийгаа хурааж аавна гэл одоо амаараа юу дээ тарьна тэр гал хурааж авч чинь гэд. Ингээд манаа нөгөө бидний хувьд одоо бидний хувьд ингээ юм айгүй ерөнхий ойлгодог. Ерөнхий ойлгосноо ингээд амьдралынхаа энэ зүрийн талбар дээр ингээ хамаа намаагүй бас ингээд хэрхэлэх гээд байдаг юм сул талууд бас байдаг аа. Тэгээд наад асуулт чинь бас ингээд цэгцтэй ойлголтыг бас бидэнд өгөхөд манас ингээд те чиглүүлж тусалж өгч юм л да. За одоо яг энэ зүйл дээр юу гэж
хэлмээр байна вэ гэхлээр ер нь бид нар бурхны үгийг маш сайн судалж бурхны үгтэй одоо бас цагийг сайн өнгөрөөж үгийг сайн мэдхгүйгээс болж жохон зүйл мэдснээрээ тэр бүх зүйл одоо амьдралын бүх талбар дээр нялж тэр бүх зүйлээ холбож ууж ярдгаас юм жохон дутагдaltaа зүйлүүд их гараад идэм бэ да. Тэр бурхны үгийг л маш сайн судалж мэдрэхтэй мэдлэггүйгээсээ болж бид нар буруу зүс хийж энэ буруу яан зүрийн гаж зүсүүд бас урсгал марсгал учраад ингэдэг үсэд байгаад байгаа нь. Библийн нэгэн хэсгийг барьж авч ойлгосноос болдог баг жишээтэй. Аливаа зүйлийн нэг сэдвийг авсан бол тэр хам сэдвэр нь бүхэлд нь библийг бүхлээр нь библи өөрөө бүхэлдээ юу хэлээд байгаа юм бэ гэдэг дээр ингэж ууж холбож яваагүйгээс болоод зөвхөн амаараа юу тунхлын түүнийг аавны гэсэн юм чин гингүүтээ амьдралынхаа бүх хэрэгцээг амаараа тунхаглал авчих юм байна гэж бодчихлоо аягцсан тий. Бурханы үгийг маш сайн судалж тий. Тэр ялгах салгах чадварыг өнөхөр авч ер нь бол баг ярьж их бодож тунгаах хэрэгтэй л гэж одоо хэлмээр юм л да. Тэгээ иш үзүүлэг мүзүүлгийн тал дээр их боломжтой амьдралтай санагддаг. Одоо этгээчдийн дунд болохоор чиистэ иш үзүүлэг юм бэлээ яваастай. Чамд тестэ бурхан иш үзүүлэг юм бэлээ яваас өгсөн бэ шүү гэж хэлтгэлтэй. Надаж тэгж хэлж исэн. Гэтэ би тэр зүйлийг тэр хүний буруудахдгөө. А би өөрөө энийг хүлээж авахтаа өөрөө тунгаагаад авдаг байхгүй юу? За бурхан надад иш үзүүлэг юм бэлээ яваас өгсөн юм байна. Хөө биштэ иш үзүүлэг чинь байна гэж би бол ярьж авахгүй нахна штэ. Миний хувьд. Тэгээд үнэхээр бурхан өөрийнхөө чуулганд Христ юм бид янз бүрийн бэлэг аваасуудыг өгдөг. Харин тэрийг гаргах бидэнд мэрэгөө ухаан байх хэрэгтэй тийм ээ. Тэгээд иш үзүүлгийн талаар одоо эцсийн цаг үед тэнд иш үзүүлэгч вэ? Энд иш үзүүлэгч гарсан байна. Тэр тэгэж хэлж байгаа гэдээ одоо бас чуулгануудын дунд бас тийм их ярэ гарцсан байгаад байгаа. Ийм зөүлүүдүүд дээр бас их болгоомжтой хандах хэрэгтэй. Тэр сайн иш үзүүлэгч, энэ сайн иш үзүүлэгч гэдэг нь бүх шиг болцсон. Бидний нөгөө хууч нөгөө нэг ертөнцийн үзэх үзэл ааш Монгол хүний бидний Монгол хүний ертөнцийг үзэх үзэл чинь нөгөө бүр 700 жилийн өмнө ингээд тогтоод аав ээжээс мэн дамжаад амьдралын хэм маяг соёлоор мөн уламжлагдаад бидэнд бүр ингээд суугдцсан. Тэр утгаараа бид нэр ингээд Христ итгэл маань орж ирээд одоо ингээд 30 жил болж байгаа шүү дээ. Манай чуулган одоо ингээд ахын үеийн чуулган 30 жил болохгүй бид нар ингээд ярьж ин л да. Тэгэхээр одоо бид нар 30 жилийн настай Христ итгэлийн амьдралаар явж байгаа болохоор бүх юм шин байгаа. Тэгэхээр ерөөхдөө нэг дор Христ итгэнгүүт бидний хуучин бол тэр нөө хуучин итгэл үнэмшлэн тэр дороо алга болчихно гэсэн биш хугацаа хэрэгтэй. Тэгээ тэр нөө үлдэгдэл нөгөө нэг соёлын уламжлалаас авсан тэр итгэл үнэмшлийн улбаагаас шалтгаалаад хүн үн зөв дээр их янз янз хүлээж авдсан биш үү гэж санагдсан. Одоо ингээл манай аав ээж ингээл одоо жишээ Христэд итгэлээ л дээ. Одоо би өөрөх дээр л жишээ авъя. Тэгээд олон жил залбирсны үр дүнд ийж маань итгэвч боллоо, маань итгэвч боллоо. За тэгсэн чи яаж нэ гэхээр манай ээж маань сүмхэн очиод хаяачаад нөгөө нэг номоо уншуулчаад идэв байгаад байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө тэр зүйлийг ол итгэхийг хэлж өгнө. Би энийг мэдчихэж байгаа учраас та нөгөө хуучин зүйлээ хаяж чадахгүй байна да. Бүр хөвшил рефлекс болцсон. Тэгээрэ зүгээр л ингээл Христэд итгэчлээ гэнгүү зүгээр л нэг гар хоосон байгаа юм санагдаад байна л да. Нэг цүнх үрээд явахгүй болдгүй шиг манай ээж болохоор за нэг очиод нэг ном уншихгүй болоод болохгүй юм шиг санагдаад ингээд идэхтэй адилхан иш үзүүлгийн үгсийг аваад тэнд иш үзүүлэгч байна. Энд иш үзүүлэг юм ирлээ гэнгүүт нь хуучин юм дээр хүлээж аваад байгаа байхгүй. Хуучин нөгөө нэг үзэх үзэл дээрээ ертөнцийн үзэх үзэл дээрээ хүлээж аваад тэрнтэйгээ холж утгаад ингээд яваад байгаа юм шиг надад бол санагддаг. Тэрийг гэхдээ бид нар их төвчээртэйгээр ихтэйч нартай ойлгуулж өгдөг. Заримдаа хүмүүс шууд ингээд үу та болохгүй. Та яагаад ингээд юу ятсан юм? Нөгөө цайныхаа дэжиг өргөд байгаа юм гээд манаа нэг хатам ээжтнийг итгэвч ихч ирээд манаа нөхрийн найз олон жил итгэсэн одоо нэг ихч ирэнгүүтээ манаа хатам ээж итгэсэн юм байна. Тэгсэн чинь нөгөө настай хүн шууд ингээд сэтгэл нь ингээд шархалж байгаа шахлаад аюу гомдолтой ярьж байгаа байхгүй юу. Тэгэхээр би тэр айлын бэр болоод нилээ удцсан ч гэсэн би тэр үлдлийг харахтаа ингээд цугуухнаар ингээд тайлбарлаж хийж өгч явах өгдөг байхгүй юу. Тэгэхээр зарим итгэвч хүмүүсүүдийн бодлого шууд тэрийн цавчаа цавчаа хэлдэг. Тэгээд энэ нь болохоор хайр дотор бас үнэнийг хэлж байна гэж бас хэлдэг л дээ. Тэгтээ заримдаа өдрөө бас их мэдрэмжтэй нэг жоохон арай ухаалгаар ингэж хэлхийх хэрэгтэй юм шиг санагдаад идэв. Одоо чуулган дотор тийм нэг яриа гараад яваад байна шүү дээ. Иш үзүүлэгч тэнд байна, тэнд иш үзүүлэгч байна. Амаараа ингэж бас ирсэн байх гэл тээ. Энэ үед пастор хүн өөрөө ая хөвчлж уу за буруу тахаас илүү
энэ яг яагаад юм байгаад байгаа вэ гэдгийг бол үндсийн гэж сайн тайлбарлаж хэлж өгтөр хүн өөрөө ч тэрийг мэдэхгүй байж байгаа юм. За үргэлжлүүлээд төгсгөлийн асуулт руугаа очиход одоо ингээл юу яагаад юм л та мухар сүхт албатор далдын хар хүч ч юм уу муу энерги эсвэл нэг тийм монголчууд байдаг зарим хэрс итгэгчд хүртэл одоо машин зарлаа гэхэд муура оруулж хонолдог ч гэж яах шиг тэгвэл машин аюу сан зарагдаг гинэ тэр мэдгүй бидгийг сонс. Тэгээ одоо шинэ байранд ороход муура оруулж тавьснаар муур нь одоо хаана ихэлж чууж сууж ийн тэр газарт том өрөг бол. Эсвэл бүдэн га тавьчих юм нэг тиймэрхүү итгэгчд хүртэл тиймэрхүү мухар сүг яадахгүй. Үн дээр тэгвэл бид нар яг яаж хэрхэн хандах вэ? Таны өмнө сайн ярьсан тайл адилхан лагаа танил та тийм байх. Сайн тунгаан бодоо сайн энийг нэг зааж л өгөх хэрэгтэй. Заах үнсдэг өдөрдөг хүн нь энэ зүйлийг ихэлж ярихаас нааш хүн ойлгохгүй шүү дээ. Тэр нэг төрөний л хилээд байгаа юм баггүй. Хуучин хүнээ л хайж чадахгүй байгаад байна. Харин тийм. Тэр хүн ингээд бурханд яг итгэхэд итгэлээ өгсөн бол хуучин хүний амьдралаа хайж тий шинэ хүн болсон гэдгийг хүлээж авч шинэ хүний амьдралаар амьдрна гэдэг мань өөрөө энэ бурханы бидэнд өгсөн энэ үгтэй өдөр бүр хайрцаж амьдрахгүй л боломжгүй. Тэгээд ийм бид итгэвч бид нараа бас байдаг шүү дээ. Аа завгүй байдлаас болоод бид библийг уншиж чадахгүй. Гэтэл библ чи өөрөө бидний шинэ хүн болсон хүний амьдралын мань одоо юу ихгүй гарын алх гэх юм уу хэрхэн яаж амьдрах вэ Христэд итгэгч хүн маань одоо хуучин хүний орхиод шинэ хүн болж байгаа шинэ хүн шинэ зарчмаар амьдрна шинэ амьдралаар амьдрна тэр тусмаа бүр Христтэй нэгдсэн хүн бол шинэ бүтээл болсон гэж хэлсэн маа Тэгээ шинэ бүтээл болсон хүний амьдрах одоо амьдралын зарчмууд буюу амьдрах сургаалыг нь одоо шинэ гэрээ хуучин гэрээ гэдэг энэ библик бидэнд бурхан өгсөн биз дээ Тэгэхээр та энэ номтой харьцахгүй бол цаашаа Одоо иймэрхүү зүйлүүдийг хийгээл амьдрнаа. Яагаад вэ? Амьдралынхаа төвшөд тийм дадал хөвшөлтэй болсон юм чи яах юм? Тэгээд нөгөөдхөө тэр шинэ хүнийхээ амьдралаар амьдрах гарын алга болох, амьдралын маань луужин болох, амьдралын маань одоо замчилж өгөх, замдах гэрэд хөлдөх дэндлүү гэдэг ааш тийм ээ. Тэр үгээ барихгүй бол нэмэрхүү шттэ. Үнэндээ хол ахгүй юу? Тэгээд юу байна? Тэрийг л хамгийн түрүүнд энэ. Тэгэхээр юу байгаа юм? Өмнөх амьдралын маань туршлага гаш. Өмнөх амьдралын аав ээжээсээ авсан амьдралын үлгэр дуурайл хүмүүжлээсээ авсан зүйлэрэл амьдрахаас арга болчиход байхгүй юу? Тэгэхээр одоо тэрм зүйлийг үулдэт байгаа хүн бол бурхны үгийг сайн мэдхгүй халал байна л гэсэн үг. Тэгээд дээрэс нь бас тухайн хончин тэр хүмүүстэйгээ шинэ хүмүүстэйгээ нөгөө эрэнгүүт нь шинэ хүнд тохирсон хоолыг өгнө гэдэг юм шүү дээ. Шинэ хүний дагалдуулалт гэдэг чинь маш их чухал. Дөнгөж шинээр төрсөн хүнд наа бэ гэгээд аас нахад яа хүртэл ингээд төвшин төвшингөр ингээд дагалдуулалт хийгч бурхны үгээр хооллох үүрэгтэй чуулган ерөөсөө тийм л үүрэгтэй. Тэгээ энэ зүйл зогсохоор л энэ тэнд янз бүрийн итгэгч нар бий болоод байна да. Тийм учраас чадах ядгаараа л нэгч бэ, тавч бэ, аравч бэ үнийг маш сайн чанартай дагалдагч бэлтгээд үлдээч юм бол тэр дагалдагч нар чинь дахиад цаашаа нэг 5 хүнд ингээд дагалдаад 10 хүнд ялахад 50 хүнд үрээд явах нь ш. Тэр чуулганууд бол одоо ерөөсөн сайн мэдээг зүгээр л тараагаал тоо яриад ийж болохгүй. За тараасан хүний яах ёстой байх нь вэ? Дагалдуулна гэдэг чинь бүр ингээд та өөр хүүхдээ төрүүлчихэл хайчдгүй үсттэй. Живхийн хин хаолн ундлна. Энд дээр нь ингээд юуг нь хүртэл зөөж өгнө. Тэгээл ерөөсөө бие даатлан л ажилтдаг үсттэй. Одоо хүртэл 18 нас хүртэл ингээд хүүхдийн төлөө бид нар явж гин. Тусдаа гарсан ч гэл явж гин. Тэгвэл яагаад бид нар Христийн чуулганд шинээр ирж байгаа шинээр төрсөн хүмүүсээ оо баяр хүргэе. Есүс тэтгэлээ. За мэд өчөөстэй Есүс тэтгсэн баяр хүргэегээ төрчихөж байгаа юм бэ. Тэр хүмүүсийн хараас бид нар явах хэрэгтэй байхгүй юу? Үнэхээр баяр хүргэсэн бол та тэр нэг хүний хараас яваа. Цаг зориулаа. Үнэхээр өөрийнхөө мэдсэн Есүсийг хин юм бэ? Шатраалтайгаар нь зааж өг. Шатраалтайгаар нь зэлбэрл гэж юу юм? Бурхны үгийг яаж судалдаг юм бэ те? Үргэл гэж юу юм? Бурханд үйлчлэх нь. Тэгээ эргээд тэр олон хүмүүс Бурханыг таньж мэдээгүй тэр хүмүүс яаж юм мэдээ тараах юм? Тэгээ Библийг хэрхэн яаж унших юм? Ингээд ирэхээр тэр хүн хуучин хүний яхан үйл явц хэрэгтэй те бидэнд шинэ хүн болцсон итгэх үед бидэнд сүнслэг ертөнцид маш олон өрөөлөд ирдэг штеп шинэ хүн боллоо харуухугаас гэрэл рүү чөлөөлөгдлөө мөх амийг авлаа тэгээ энэ бүгд ч үйл явц гэхгүй тэгээ хэлбэржээ жинхэнэ Христэд итгэгч хүн гэдэг маань ямар хүн бэ юм бэ гэдэг маань үйл явцаар хэлбэржиж явсаар хагаад хуучин хүний хайсаар хагаад тэр дадал зуршил болсон уламжлалт
ертөнцөд үзэх хөдөлгөөд маань одоо ингээд 25 жил болгоцсон хаягдал яваад байна шүү дээ. Надад ч гэсэн хаях юм одоо ч гэсэн байх байгаа байхгүй. Тэрвээ би бурхны үгийг уншихаа болоо, бурхны үгийн өмнө суухаа болгох юм бол миний тэр зүйл яг тэр цаг дээрээ цогсно гэсэн үг. Цогсон болж. Цогсон болоод ирэхээрээ би хуучин хүнийхээ үлдэгдэл ямар юм бэ? Тэрвэрээ л нудад л хөвшил болсон гэм нүгэлтэй амьдралаараа л амьдрал дуннаа л гэсэн. Тийм учраас иймэрхүү зүйлүүд нөө чуулган дотор явагдаад байна л да. Чуулган нэгтгэгч нар дотор. Дүний дэлгэц гэсэн дээс дагалтуултай айгуу чухал байгаад байна шүү дээ. Түр төрүүлж хэвчээл хайдаг ийш нар бол зөндөө байгаа. Тийм ээ тийм. Тэрнэр анхаарах хэрэгтэй юм шүү манайхаа. Тийм. Йогийн талаар нэрээ. Одоо ингээл спортоос гадна тэр чинь нөгөө бясалгал гэж яваад байгаа шүү, тийм. Гэтэ ингээд бид нар болох хэрэг нөгөө бясалгал гэдэг чинь медитейт, тэгээд нөгөө бурхны үг тунгаан бодох гэд боёод идвэл яг тэр бясалгал гэдэг яг йог гэдэг талаас нь хараад үзвэл энэ бид нар явах нь зөв мөн буруу юм уу? Эсвэл бид нар хит туйлшраад юм уу? Одоо йог гэдэг чинь буруу буддизмас гаралтай энэ гэл чоо. Тэгэхэд нөгөө ер нь тэр тал дээр яах вэ? Би бас яг нөгөө йогийн тал дээр айгүй хөөр эргэлзээд нөгөө нэг одоо ингээд онлайнаар ч айгүй спортлчч. Тэгээ одоо адаглаад л ингээл эмгтээчүүч ингээл нүдний цогмох хүнжаал ингээд ирлээ тий. Тэгсэн чинь ингээл миний бүр ингээд нөгөө нэг цогмох ингээд хавангүйгээд ингээд бүр амар өнччихгүй усгүйгээд тэгээд зоотойс тэг яад юм блэ гэж бодчих тэгэх өөр бурхны өгсөн би мохот арчлах үүрэгтэй юм чинь. Тэгээд нэг юу яасан чинь дандаа йогтой холбоотой тасгалж ирсэн. Тэгээд нөгөө йога ингээд судлаад ингээд үнц нүцгэр аимста болохгүй байна гэж бодонгуудаа тэр юунуудыг би сонгоогүй. Тэгээд ари өөр арга хэмжээг аваад ингээд явж байгаа байхгүй чинь. Тэгээд йог болохоор ер нь гарал үүснэ нь бол яахааргүй. Одоо нөгөө муу нэгнис. Муу нэгнис л үүсэлт юм билээ. Тэгээд ер нь бол энэ цаг үед бол одоо муу нэгэн буюу одоо диавол те маш их одоо нөгөө энгийн аргаар орж иж хүмүүсүүдийг их төрөлдүүлж байна шүү дээ, тийм ээ. Тэгээд тэр нэг арга нь бол одоо энэ йог юм билээ. Тэр йог нь одоо би бас энэ талаар судлаа сонссон мэдээлэл жоохон яри. Ер нь бол тэр хийж байгаа үйлдэлүүд нь өөрөө тэр үйл хөдөлгөөнүүд нь өөрөө тэр муу нэгний бас нэг үйл хөдөлгөөнүүд байдаг гэж ярих юм билээ. Тийм. Тэгэхээр ер нь бол йог бол одоо айгүй цэвэр болсон шүү дээ, тийм. Одоо ингээд йог хийгээл айгүй гоё жингээ барьж ийн гэж ин йог хийгээл би нүур ам айгүй гоё болгоод байна гэж юм. Гэтэл яг үнэндээ зөвхөн наан харагдах гоё зүйлс юм биш, яг уг үндсийн судалж үзэх юм бол энэ нь өөрөө бас яг сайн зүйл. Христэд итгэвч бидний хувьд бол сайн зүйл биш юм байлээ шүү. Тийм, сайн зүйл биш юм. Би хувьд бол яг юм юу сэргэлдэхгүй. Сонгож тасгалал гэсэн үг үстэй тий. Аа, тэр нэг урсгал гэсэн одоо ойлголтоор л яг энэ олон янзаар ингэж урсаж ажиллаж юм гэсэн үг тий. Хүний гоо сайхан, бие махбод, эрүүл мэнд гэдэг ингээд одоо нөгөө нэг сэтгэл санаага ийм их стресстэй, ийм нийгмийн дунд тайвшруулна гэдэг оловч яг үүний цаана ямар сүнс ажиллаж байгаа вэ гэдгийг л ялгаж салах юм хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр ерөөхдөө уг үндэс их сурулж ин хамгийн гол нь судалж үзэл гэж хэлэх гэдэг юм л та. Тэр тэгэхээр нүүрний йог могчтой ялгаагүй те йог л йог уу ер нь. Тийм, яг л бол яг гэж утсан. Би тэгж ялгсан. Би хувьд бол тэгж ялгсан шүү. Тэнгээс биш. Аа, та нар бол цэгэр ингэрээ гэж би бол бас шие чууд хэлмээргүй байна. Яг л би бас амар бүр баттай 100% судлаад бод нотлоод гаргаад ирсэн юм бол биш байгаа даа. Тийм болохоор та нар цаашаа судлаарай гэж хэлмээр байгаа байхгүй юу? Зүг зүг. Мэдгүй. Бясалгал гэдэг чи одоо юу хүмүүнг олж ш. Бисгэлээрээ нэг талаараа энэ чи одоо нөгөө нэг яг бизнес бол тийм л дээ. Яг тухайн үед яг юу ашигтай байна, яг хүмүүс ирэх хэрэгсээ юу байна. Тэрэн дээр нь олж өч ингээд бизнес ашигтай болдог болохоор одоо энэ үед хүн болгоо их ядарч стрессж байгаа учраас амар тайван байх хэрэгтэй юм байна гэдгийг олонготаа йогийн одоо юм нөгөө бясалгалууд их яваад байгаа шүү дээ. Янз бүрийн бясалгалууд яваад байгаа. Тэгэхээр хамгийн тэр гайхалтай бясалгал бол бурхны үгийг тунгаагаал одоо бурхантаа тэр залбирах үгэн ингийн юм байгаа байхгүй, мөнгө төлөхгүй. Мөнгө төлөхгүй хийх зүйлийг бид нь очиод мөнгө төлөөл тийм юм руу явж ороод тэрний цаана ажиллаж байгаа муу нэгэнд одоо бас л ослогдох үү талгаруул явж ороод байна. Ялангуяа итгэж өмсөд айгүйх энэ йогийн тасгал сургуулалт дээр л их орж байна. Хэрэгжилж байна. Мэдгүйгээсээ болов тийж авах хэрэгтэй. Тэр чинь одоо
За амьсгалаа аваад төгтөрийн ингэрийг тэгэрэг гэж байгаа. Тэгэхдээ дотроо бодохтай яг тэгэл сайн сайхан амьл бодож байгаа шүү дээ. Гэхдээ гаргаж байгаа бидний наа цаагаараа хийж байгаа үйлдэлүүд маань тэр моёросоос их юм багтж байгаа. Тэнд хүндэтгэл өргөж байгаа л гэсэн үйлдэлүүд яваад байх шиг байна тийм үү? Тэр нэгний юмыг л хэрэглээд энэ үйлчлүүлэгч нь болсон байна л гэсэн үг шүү дээ. Саахан тэгвэл сайн өөртөө судлаарай. Тэр их сурулжаал бид нар ер нь ямар юмд бид нар цаг гаргаж ямар юмд мөнгөө өгөөд ийн вэ? Уг нь бид нар бурхны хүмүүс бурхан бүх зүйл эдэж хоол унд над байгаа бүхний хөкс учраас бурхандаа тэр сайн сайхан юм зориулалт өгөн зүг ш тийм ээ. Тэгэхээр хинд үйлчлээд байгаа вэ? Хиний хамсаатан болчиход байгаа вэ гэдгээ бас их ойлгох хэрэгтэй. Окей, за тэгвэл энэ хүрээд энэ дугаар өндөрлцгөө. Бидний энэ сэдвийн хүрээнд бусад шашныг ер нь хүлийн зөвшөөрөх ёстой юу үгүй хамтдаа нийцэд амжирах уугүй гэдэг сэдвийн хүрээнд ярилцлаа. Гэтэл мэдээж дүгнэлт нь бол үгүй. Хизэж энийг бол хүлийн зөвшөөрөхгүй. Яагаад гэвэл бидний бурхан ганц бүгд цор ганц. Тэр бол магтаалыг авах ганц цор ганц эзэн учраас өөр ямар нэгэн бурхадтай хуваалцах учиргүй шүү гэдгээр дүгнээд дуусгацгаая. Тэгээд энэ хүртэлээрээ цаг цаваа гаргаад ярилцсан баярлаа. Баярлаа. Баярлалаа. Нэг эсний үг хэлчихв. Болнолно. Тэгээ би нөгөө энд нэг чухал үг хэлмээр байгаа даа. Гитлэл 20:4-5 дээр ингэж хэлсэн байгаа байхгүй юу? За газрын дээрх, газрын доорх, тэ? Тэнгэр дэх гэдэг энэ гурван башлыг зааж өгд. Тэгээд эдгээр бүтээлүүдэд үйлчилж мөргөж болохгүй гэдэг тушаалыг бурхан өгсөн байгаа даа. Тэгэхээр бид нар болохоор бурхан болохоор тэнгэр газрыг одоо дүүргэн оршдог. Тэнгэр бол түүний хаан сэнтий, газар бол түүний лин гişгөр ахна. Тэгэхээр тэнгэр газар, газрын доорх гэх тээ. Тэгэхээр тэнцэн одоо бүхэл шинжлэх ухааны судалж байгаа бүх хэрэг хамраа илчиж шин. Тэ хүн төрлөخت нь ярьж хайж байгаа бүхэл одоо энэ хайж судалж байгаа энэ одоо талбар орон зай маань хамарч хэлсэн тэр бурхан маань. Энэ дотор байгаа тэр бүтээлүүдийг бол би бүтээсэн юм аа. Тэг бүтээгч нь би байгаа юм. Тэг учраас та нар миний бүтээлүүдэд мөргөх ёсгүй юм аа. Харин та нар бүтээгчээ санаарай гэж номлогчүүгс 12:1 дээр хэлсэн баа. Бүтээгчээ одоо номлогчүүгс 12:1-8 харах юм бол бүр 3 удаа одоо бүтээгчээ санагтун гэдгийг хэлсэн байна таахгүй. За тэгээ бас Йоан номны 38 дээр 39-33 хэлэх юм бол одоо энэ тэнгэр дээрхтэй марл мичэд тэ антер 7 одыг удирдаж од гаргас ирэхээс уйлдрыг хин чиглүүлж идэв. Энэ уйлдрууд тий хин ингэж одоо тий голдрлоор тий нарны аймаг энэ сансрын хөтргөг голдрлоор нь чиглүүлж ургуулж тий тэр уйлдралд нь ургуулж одоо цаас бороо оруулж идэв тий энэ байгаль ертөнцийг захирдаг нэг нь хин юм бэ гэж яваас асаасан байна ш. Хүнээс бүхэн биднээс асуусан ба хүн төрлөктөн биднээс асуусан ба тэгэхээр тэр нэгэн нь бол би юм аа гэдэг бүр Библиэд тэр бурхан өөрөө хэлсэн байна. Тэгэхээр бид нар итгэвч биднэрийн хувьд л Библийг л одоо өдөр ба цаг л гарвал Библийг л уншаасай гэж хэлмээр байна. Амен. За баярлалаа.